Очролог шүү. За өнөөдрийг ангишүүдийнхээ амар амгалан альтгая. За би бас өнгөрсөн хугацаанд улсын хурлд бас орж ирээд ажиллаад та нарынхаа дунд бас 2 жил гаруй ажиллалаа. Тэгээ бас олон зүйлийг ажигласан. Улс төр шинжлэх ухаан хоёр бол хоорондоо бие биетэйгээ тэгж их давхцаад байдгүй хэрнээ бие бие үгүйсгэж болдгүй нэг юм хоёр салбар л та. Тэгэхээр одоо бол манад бол улс төр бол шинжлэх ухааныг огт хэрэглэхэ болцсон юм лээ. Уг нь улс төр шинжлэх ухаан хоёр бие биенийг хэрэглээд одоо орчин үед бол олон улсын олон улс төрийн намууд бол дэрэгдээ одоо энтерпренеур залуучуудын байгууллага гэж залуучуудыгаа эртнээс бэлддэг юм тогтолцоог л нэвтрүүлж эхэлж байна л та. Тэгм учраас бид бол цаашдаа залуучуудаа бэлтгэхэд их зүү ойлголт өгөхгүй болвол цаашид ер нь одоо улс төрд бас эрүүл залуучууд орно гэдэг бол их бэрхшээлтэй болж байгаа юм байна гэдгийг бас өнгөрсөн хугацаанд бас залуучуудаа уулзаа явж байхдаа харсан. Тэг өнгөрсөн хугацаанд бол бид хэвлэл мэдээллийн байгууллагаар бүгдээрээ буруутай этгээдүүд болж хувирсан. Одоо сүүлдээ хүмүүс үнэн мөнийг нь ялгахаач болсон. Тэг одоо жи дүүчин гэдэг одоо ийм нэртэй болж байгаа. Тэгэр энэ болвол гарч ирсэн би баяртай байгаа юм. Засгийн газрын одоо энэ шалгаад энэ сангийн асуудлыг дэлгэлгээд ингээд цаашдаа энэ олон сангуудаа шалгаад энэ олон яригдаад байгаа энэ хэрэгүүдийг шалгаад ингээд үнэн мөнийг нь тодтох энэ ажил эхэлж байгаа гэх баяртай. Би бол одоо жишээ нэг зүйлийг гайхдаг. Өнөөдөр улс төрд орж ирснээрээ даавдаа авга авахын заадаггүй гэдэг шиг ариун цагаан хөдөлмөрөөр баялаг бүтээж ажлын байр нэмэгдүүлсэн одоо аавынхаа одоо өмнөөс нэг ийм байдалд орсон. Тэгээ би бол зүгээр нэг зүйлийг хэлмээр байгаа. Баялаг бүтээж байгаа хүмүүсийг бол нэг харлуулах шаардлага байхгүй. Энийг нь хуулийн байгууллага шалгаад үнэн мөнийг нь тогтооч. Энийг хэн зөв юм, хэн буруу юм гэдгийг нь тогтооч. Үүний дараа хүнийг нь бас буруутайг нь ярих хэрэгтэй байх уу? Учирлал нэг одоо аавда зөэл хөөцөлдөн ч гэж юу аах уу? Би одоо аавараа зөэл аавынхаа зөэлийг хөөцөлдөө явуун ч гэж юу аах уу? Нэг ийм юм бол байхгүй дээ зүгээр. Энийг нь шалгаад үнэн мөнийг нь тогтооч. Тийм учраас энийг харлуулдаг энэ байдлаа зогсоогоод хууль хяналтын байгууллага шалгаж байгаа шүү дээ. Үнэхээр нөлөөлөлт тогтоос юм уу үгүй мүү гэдгийг. Энд байгаа хүн болгон одоо гэмт хэрэгтэн болчих учраас. Тэр болгон чинь тогтоогдсны дараа энд нөлөөлөл орсон юм байна. Энд нь ороогүй юм байна. Энэ буруутай юм, энэ буруугүй юм байна. Нөгөө яриад байгаа тэр үн тогтворжуулах хөтөлбөр нөгөө олон концесс тэр Эрдэнтийн 49% тэр хөгжлийн банк маг нөгөө олон асуудлуудыгаа бүгдийг дэлгэж тавиал хариуцлага л яриа л дээ. Өчигдөр Зонгийн хайрхан дүүргийн 23 дугаар хороон дор би тэр замын ажилд очиж танилцсан ярьж байгаад иргэд бол өмнө нь яг өдөө цагт очиход утаа ярьдаг байсан. Утаа биш өнөөдөр шударга ёсоор ярьж байна. Үнэхээр шударга байж чадах юм уу? Та бүхэн шударга ёсны төлөө ажиллаж чадах юм уу гэдэг байдлаар хандж шít. Нийгэмд ийм хүсэмжил байгааг бид нэр мэдрэх хэрэгтэй байна. Өнөөдөр ерөнхий сайд бол одоо шударга ёсныхаа төлөө хариуцлагатай хандъя. Энэ болгоныг илчилъя гэх. Зүгээр энэ болгон дээр л ажилладаг. Хин буруутай хин буруугүй гэдгийг тодтоход. Ингээд эхлэхгүй бол нэг өглөө сэрэхтэл нэг компанитай, нэг өглөө сэрэхтэл нэг зурагтай. Сүүлдээ хүмүүс бүр уучраач болох байсан. Тэгээ энэ сошиал дээр явж байгаа мэдээлүүд чинь үнэн мөнийг тогтоож чадах юм чадамж байхгүй шүү дээ. Тэг үүний чинь цаан дээр өсвөр нас тэр залуучууд чинь хилмэгдээд байна шүү дээ. Тэгээ энэ нийгэмд чинь үнэхээр ийм энэ улс төрчдийг үгүй хадах сэтгэл байна шүү дээ. Үүнд одоо бүгдээрээ гар бие оролцож шүү дээ. Тэгэхээр нийгмийн хэрэгцээ шаардлагад нийцсэн шийдвэр өөрөө иргэд хууль болж гардаг. Өнөөдөр хууль өөрөө яадаг вэ гэхээр би одоо жишээ нь үндсэн хуулийн иргэдсэн багш байсан. Би хуулийн дээр ингэж заадаг л гэж ярих дуртай. Гэтэл өнөөдөр бол өөр юм бэл. Наа чи улс төрчтэй хууль хамаагүй гэж. Хуулийнхаа өөрсдөө ярьдаг шүү дээ. Наа чи улс төр орчих юм бол хууль ямар хамаатай юм гэж. Бүгд ярьдаг болцсон юм бэл шүү дээ. Тэгээ эргэд эцэстээ бид нар хуулийн дор амьдрах юм уу яах? Тэгэл нөгөө ярьж байгаа нөгөө манан бүлэглэл элдв бүлэглэлүүд чинь гараад ирцэн. Тэгээ одоо өчигдөр чуулга эхэллээ. 10 цагт огт шалгаагүй байсан. Оо тэр компани ажилчдыг нь дуудаа шалгасан байлээ. Гэхдээ тэр чинь шалгая. Одоо тэгэл өчигдрийн чуулганы араас нь шалгалт эхэлж байгаа юм л. Гэхдээ тэр чинь шударга үйл ажиллагаа явж байгаа зорилт төсөл юм чинь. Тэгээ тэр миний хөрөнгө орлогын мэдүүлэлд байхгүй асуудлыг шалгалаа гэд яах вэ? Бүгд шилэн болё л доо. Бүгдээрээ эд хөрөнгөө гаргаж тавьж байгаа үнэн мөнөө тавьж байгаа тэн шударга юм би. Тэгэд үзье. Тэгэд ярилцъя. Тэгжээж энэ залуучууд цаашдаа энэ улс төрд эрүүл саруулт байдлаар сэтгэнэ ахнараа. Одоо нэг жоох ухаантай байцгаая. Ив нэгдлээ харцгаая. Одоо тэгээ энэ байдлаар урагшилъя гэж хэлмээр. Би нэг минута бас авчи. Байхгүй лүү. За баярлалаа.